болохын тулд ямар арга хэмжээнүүд авч байгаа вэ? Зарах гэхээр метр квадрат нь их байна, 3 өрөө байна, 4 өрөө байна. Тийм учраас дохоож болдгоо, үн өртөг өндөр байна. Авах одоо авч чадах чадалтай тийм иргэн алга байна гэсэн ийм асуудлууд яригддаг. Энийг яаж шийдэх гэж байгаа вэ гэдэг асуултыг асууя. За, сүүлийн асуулт энэ 1000 айлын орон сууц яг хаана баригдах гэж байна? Хөрөнгөийнх нь их үсрийг яаж шийдэх гэж байна? А газар шилэлтийнх нь асуудал ямар хөд төвшөндөө явж байна? Энийг нэг харуулж өгөөч. Баярлалаа. За, хариулъя. 82 дугаар микрофон хотын захирагч Батболд хариулна. За, Улсын хурлын эрхэм гишүүд энэ өдрийн амгланг айлтгах мэдчилье. Аа, эрхэм гишүүн, энэ хамгийн гишүүний асуултанд хариулъя. Ер нь бол энэ гэр хорооллын дахин төлөвлөлтийн хүрээнд энэ ажлыг эхлэхдээ анханасаа сэтгэлийн хөөрлөөр улс хуртай судалгаа хийлгүүгээр эхэлсэн ийм ажлаа. Тэгээд тийм учраас энэ ажил өөрөө бол явцсан мөлийх хүнд хэцүү юм байгаа. Яг өнөөдөр бол бид нар одоо энэ хүмүүсийн баасын цэвэрлэл явж гэнэ гэж хэлж болно. Маш хүндрэлтэй зүйл байсан баг. Тэгээд анх сэтгэлийн хөөрлөөр компаниудыг нэлээд шахажгаад за энэ ер нь бол ихтэйгэн гоё ажил болноо. Сайхан ажил болноо. Та нар орцгоо гэсэн байдлаар оруулцсан. Одоо бид нар ингээд компаниудын зүгээс гаргаж байгаа гомдол бол маш их зээлийн өртөө, хоёрдугаар дарамттай. Тэр компаниуд газар чөлөөлт нь нэг айлд хамгийн багадаа 40 сая төгрөг. Дээд тал нь 200 сая төгрөгийг нэг айлд өгөөд газар чөлөөлчөөд. За, дараа нь дээр нь нөгөө чөлөөлсөн айлуудынхаа түрээсийн байрны зардалд нэг айлд 500 сая төгрөг өгч байгаа. Тэгээ энэ нь өөрөө компаниудыг байраа барихаас нь өмнө дампуурал төрөх юм шалтгаан болсон. Тэгээ одоо энэ 24 талбар дээр ажиллаж байгаа компаниудын ихэнх нь бол үйл ажиллагаа нь цогссон. Хотын захиргаанд гаргаж байгаа хүсэлт нь юу вэ гэхээр бид нар цаашдаа уулын санхүүгийн энэ дарамтаас гарч чадахгүй юм байна. Анханасаа хотын захиргаа ер нь болон бүтэн та нар орцгоо гэж гад ингээ оруулсан ийм байдал байгаа маа гэсэн байдлаар хандаж байгаа. Ийм байдлыг би бас эрхэм хөшөөд ихлээр мэдээлчих нь зүйтэй болов уу гэж бид бодож байна. За, энэ намайг ажил авах үед бол манай хотын захиргааны гадаа эргэж жагсаж байсан. Одоо хүйтэн нойтон болноо мөтхөм. Бид нар маш олон айл ингээд чөлөөлцсөн. Одоо энэ компаниуд нь бол төрөөсийнхэн зардлыг өгч чадахгүй байна. Бид нар үйл болох гэж байгаа гадаа гудамжинд гарлаа гэсэн байдлаар гадаа хүмүүс жагсаж намайг угтсан. За, бид нар энэ нийтдээ бол яг одоо 492 өрх айл энэ дахин төлөлтийн үүднээс хохирчоод одоо ор хоронгүй болчиход байна гэсэн ийм гомдол гарсан. Энээс бид нэр 200 орчим айл өрхийг нь бол бид нэр түрээсийн байрны шилжүүлж оруулчаад ингээд байж байгаа. Одоо бол 200 гаруй айл байгаа. Энэ дээр нэмэгдэх нь бас мөлий хэдэн айлуу дахиж сүүлд нь бол гарч иж байгаа гэдэг бас хэдэн зүйтэй очиж байна. За, нийслэлийн гэр хорооллын яг одоо энэ хамгийн гүшүүний хэлгээр 3 одоо бүтцсэн гэр хорооллын одоо бол манай хот дээр бол гэр хорооллын гэр хорооллын дэд бүтцийн хөгжлийн газар гэсэн нэртэй ганц газар болсон байгаа. Жишээлбэл бол энэ гэр хорооллын газар дээр ихэд зөвхөн одоо айлуудад ухуулах сурчлага хийх нэрээр 40 орчим оронтой байсныг бол бид нар бас цомгтож цомхон болгосон байгаа. Одоо бол зөвхөн манай гэр хорооллын дэд бүтцийн хөгжлийн газар дээр нэг шугамар одоо хүмүүс нь явж байгаа. Хотын захиргааны бүтцийг бол цомхон чадварлаг болгож одоо өөрчилсөн байгаа гэдгийг хэлмээр байна. За, одоо 24 байршил дээр бол гэр хорооллын дахин төлөвлөлт явж байгаа. Энийг бид нэр өөрчлөөд 76 байршил болгож жижиглэхгүй бол энэ дахин төлөвлөлтийн бас нэг буруу тал нь бол нэг компани маш их том газар авсан. Том газар аваад одоо шилбэл 100,000 айлын орон сууц барьж гэдэг юм том газар авсан. Гэтэл тэрлүү зориулсан маш үнэтэй шугам татсан байгаа. Гэтэл 100,000 айлын орон сууцыг юу гэдэг 15 жилийн дараа байж гүйсгэр. Гэтэл хотын хөрөнгө оруулалт бол тэнийг хүлээж чадахгүй байгаа. Тийм учраас энэ талбаруудыг бид нар жижиглж хуваагаад олон компаниудад өгөөд хурдан хугацаанд барилгажуулах ажлыг хийхгүй бол хотоос хөрөнгө оруулсан дэд бүтцийн ашиглалтын байдал бол хангалтгүй байгаа маа. Тийм учраас энийг бол бид нар 24 байршлыг 76 болгож хуваагаад компаниудаа дахин сонгон шалгаргуулъя гэсэн ийм бодлого барьж ажиллаж байгаа. Баасан хөөгшөн